Дэлхийн монголчуудын хэл радио 88.3 долгион дээр сугаатар болон сонсож буй эрхэм сонсч үзэгч таны энэ өдрийн амар амгалан дахин айлтгая. 7 нүгүрийн даваагаас баасан гарагийн 14 цаг 15 минутаас радиогийн 3 дугаар студиэс эхийг сонсож илүү мэдээ экспертаагаар үдийн ачаар нэвтрүүлэг маань эрхэм сонсч үзэгч танд шууд хүрдэг. Өнөөдөр 2023 оны 5 дугаар сарын 24-ний лав гарагийн нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Гэрлээ Зандаа, найруулагчаар Амгаланбаатарын ганц гэр айлж байгаа. Өдрийн мэдрэг Зандаа. За өдрийн мэд гэрлээ. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар оюуны тэтгэгч Хужирт Ёд за мөн бүтээлч оюун ухаан таны ирээдүйн амжилт хүмүүлгийн ухааны их сургууль хамтран аярлаж байгаа баярлаа. За өнөөдөр лав гараг. За үдээчрийн хөтөлбөрт өөрчлөлт орсон байгаа. Даваа, лавг, баасан гаригуудад сонсогчдын хөгжөлтэй түүхийг уншдаг болж өгч байгаа. Манай үдээчр гэдэг Facebook-ийн групп нээсэн байгаа. Бараг 30-аад мянган хүнтэй болж байна. Та бүхэн идэвхтэй орж бусдынхаа постонд ямар нэг эможи дарахаас гадна өөрсдөө хөгжөлтэй түүхийг хуваалцаарай. 8 сараас үдийн ачаар нэвтрүүлэг маань даваагаас баасан гарагт 5 өдрийн турш өдөр болгон хөгжөлтэй түүхийг 11 цаг 15 минутаас хүргэдэг болно. Энэний бэлтгэл ажиллагээд өнөөдөөс бид нар 1-т 3-т 5-т өдөр ингээд хөгжөлтэй постыг уншдаг болж байгаа маа. За тэгээ бид нар бас анханасаа группээ цэгцтэй гоё байлгахын тулд ямар ч байсан эхний ээлжинд бол дандаа крилэр битсэн постууд авч байгаа тийм ээ. За тэгээд янз бүрийн нөгөө онгоонууд бол ахгүй яг өөртөө болон өрөөл тохиолдсон хөгжөлтөө түүхүүдийг авч байгаа. Тэгээ манай Зандаа энэ одоо уран бүтээлийн жилийг дуустал өөрөө редакторлаад цэг таслал бүр дээр ажиллаж байгаа. Тэгээд бит хоёроос нөгөө гой цэгцтэй болгочод уншвал айл айлнд амар байдаг тийм ээ. Тэгээд дээрэс нь бас сонсогчдоо үзэгчтэй бас зөв бичдэг болоосой гэж хүсэж байгаа тий. Яг нөгөө заавал юу яаж байгаа юм биш л те нөгөө тэгээч ингэж бид нар дөрөв тогтоохгүй л те. Яг нэг өгүүлбэр дуусчвал нэг цэг тавиад дараагийн өгүүлбэрээ нэг том үсгээр биччихвэл их л амар. Яг тэгвэл нэг уншихад нөгөө эвтэйхэн биш бол бит хоёр уншиж чадахгүй шүү дээ. Тэгээд тэрийг нөгөө янзлах нь өөрөө баг нэг 3-4 цагийн ажил болчиход байгаа байхгүй. Ажлын 8 цагийн маань тал нь энд зөвхөн редактор хийх гэж явахар жоохон харамстай л. За яг тэгээд ингэж байгаа тэгээд манайхан суралцах байхаа. Тэгээд бас эн чинь айгүй өөрөө айгүй гоё том соёл шүү дээ тий. Хүсэж байгаа нь тий бит хоёрын зүгээс тий. За эхлэх үү? За тэгээ. За эхэлцгээе. За эхний хөгжөлтөө түүх 80 гэж сонсож бүсгэн түүх байна. Манай бага охин айлын бага хүүхд гэдгээ мэдэрчихсэн. Нилийн ааштай. Дураараа зантаа хүүхд юм аа. Хүссэн юм авахтаа орилж уйлахгүйч айлын хошин зан гаргаад хүний хайр татаж байгаа л дуртай юм авахулчдаг гинэ. Сэргэлэн нөхөр юм тий. Бага ахын л мөөмнөөс гарсныхаа дараа зөвхөн мөөм барих дуртай болчихсон. Эхлээд ээжийнхээ мөөмийг барьдаг байв. Намайг ажилд орсны дараа гэртээ эмээтэйгээ эсвэл анаатайгаа үлддэг. Нэг өрөө арилаа тараад ороод иртэл урваас өгч сууж байна. Гэртээ байгаа эмээ анаа аавынхаа мөөмийг барьчих гэдэл алиа хошин зангаа гаргаад дийлэг бололтой гинэ. Хөөх юм бэ. Надад хов цөгөөстэй. Би ч тэрч аваад яасан миний охин гээл хошууд ивсээл асуутал анаа мөөмөө бариулахгүй байл гин. Би дууга өндөрсгөл анука миний охинд мөөмөө бариулаараа гэж хэллээ. Анаа тэгэхэд 15 настай байсан гинэ. Хөөх юм бэ. Дөнгөж л урагж байгаа гэсэн үг шүү дээ тий. Инээдэ барьж чадахгүй баахан инээж за тгийе гэл тэгсэн гинэ. Дараагийн өдөр нь дахиад хов зөөгөөстэй. Эмээ мөөмөө бариулдгүй л гэж байна. Эмээ яагаад миний хөөхөө охинд мөөмөө бариулаагүй юм бэ л гэлээ. Эмээ нь худлаа яриад агараа чи хизээ асууж зөвшөөрөл авч мөөм барьдаг байсан. Шууд л барьдаг байж. Тэгээд бас нэг өрөө бас хов зөөгөөстэй. Аав нь мөөмөө бариулаагүй гинэ. Аавга яагаад хөөхөө охиндоо мөөмөө бариулахгүй байна л гэлээ. Хов зөөж байшил бүгдийнх нь мөөмийг барьдаг болсон охин маань цэцэрлэгт орвоо. Орой тараад ирэхээр нь асуулаа. Анги нь гоё юм уу? Найзуудтай олсон уу гээл тал талаас нь бид шалгаасан гинэ. Тин чи охин маань найстаа болоогүй. Манай ангид эмээ огш, ээж огш байдгийн байлээ штэ л гэж байна. Би ч багшиг нь хин гэдээ ингэтэл мэдэхгүй л гэж байна. Маргааш нь цэцэрлэгээ тараад ирэхдээ урваасаа хөхөд уйлагнаад болтгоо. Яасын миний охин гэсэн чинь ээж багш мөөмөө бариулахгүй гэж авсан. Намайг очоод хилэл гэж байгаа бол доо. Хэлэхгүй бол цэцэрлэгтээ явахгүй гинэ. Тэгээд
Өглөө нь цэцэрлэгт нь өргөж өгтөө аргыг нь олж байгаа л хилжих санаатай залуухан багштаа нэгэл яриа өдөөл хэсэг зогссон гинэ. Тэгэл залуутраа огш болохоор ээж огш гэсэн юм шиг байна. Тэгээ асрагч огш нь юм дунд насны юм болохоор эмээ огш гэж дуудсан юм шиг байна. Тэгж багшаа манай охин ингээд өчигдөр уйлгнаад ахаар нь яав гэд асуусан чинь харин эмээ огш ээж огш хоёр мөөмөө яриулахгүй юм лээ. Би цэцэрлэгтээ явахгүй шүү гэсэн гээл хилээд өргсөн гинэ. Тэгсэн чинь хоёр огш нь баахан инээжсэн. За ойлголоо бариулж яа гэсэн. Түүнээс хойш хүмүүс өвдөөгүй л бол нэг ч өдөр цэцэрлэгээ таслаагүй. Яаж нойр нь хурж байсан таслахгүй гэд босоод явдаг. Хоёр багштаа ч их хайртай гэдэг болсон. Бодвол хоёр аш мөөмөө өрөлдөг гэсэн гинэ. Охин цэцэрлэг болон ангийнхаа дуу хөгжим биеийн тамирын арга хэмжээнд байнга оролцож авьяас чадвараа хөгжүүлсээр энэ жил төгсөж байна да. Нэг ангийн хаалга хаагдахад нөгөө нэг анги нь хаалгаа нэгээд л зогсож байгаа даа гэж эрх намрыг төсөөлзөн да. Сургуульд ороод хэний мөөмийг барь гэж хэлэх юм бол доо хөөрхий хийнэ. Яа. Тэ цэцэрлэгийн багш нар айгүй хөөрхөн штэ нөгөө. Манай хоёулаа 2 настайдаа цэцэрлэгт орж исэн. Тэгээ манай охин бүтэн сар уйлсан байхгүй юу? Одоо анхны өгчтэй би заа ингээд цонхон дор анхны өдөр ингээд цонхон дор ингээд сүмгүүд тэд нар ч угаасаа 2 настан гош ингээд хург хонь майлт нийлцсэн юм шиг ингээд уйлалддаг зэрэг дуугаа олцдаад тэр дундаас би хүүхдийнхаа дууг таниад байгаа штэ тий. За уйлж өгч ингээд тэгээ сар уйлаад тэгээ би бүр ингээд шантраад за одоо болийг цэцэрлэгт явуулахаа болий гэсэн чи манайч үгүй чи эрхлэгчтэй нь ярьж чад 3 настай анги руу орвол гэдэг аахгүй юу. Тэгэхээр нь ярьж байгаа оруулсан чинь нөгөө 3 настанаад ч юм бол ингээд яваа сурцсан. Тэгээд 3 настай ангид орсон чинь уйлж муулахаа болцоо. Тэгээд нөгөө багш нь бүр ингээ амар хөргөө хүнжилт нь үл хийдөөд тэг ингээ бүүгэлж хүмүүэлж унтдаг. Тэгээд унтуулдаг. Тэгээд нөгөө ангийнх нь хамгийн жижиг гэсэн үг шүү дээ тий. Тэгээ амар ингээ анхаарал тавьдаг. Тэгээ манай хүн 2 удаа хонхны хоёр ийсэн шүү дээ. Эхлээд ингээ 5 настай удаа төгсөж байгаа шүү дээ. Тэгэнгүүт тэр нөгөө 3 настангуудаа төгсөж. Тэгээд дахиад дараа жил нь яг өөрийнхөө насных нь ангид ороод дахиад төгссөн. Бас хонхны хоёр тий. А сүрсэн ярьж байгаа тэр чинь улаан хэсний ёслол мослол гэдэг. Маа сансар болохоор очиод ер нь уйлдаг юм бүр дуртай. Ер нь гэрээсээ гарч дими тэнжлэвэл дуртай юм чинь. Тэгэл очиод хүүхдүүдэд харин ингээд юу яа нөгөө уйлж байгаа хүүхдийг бити уйлмөөл гэж нөгөө хэлж чадахгүй хэлд ороог юмч. Тэгэл хоол моолыг ингээд аманд нь хийж мэж өгөөл. Идэхгүй бол ингээд бүр хүчээр хийж мэгээ алж байгаа юм тэрээс. За шинэн гаан үе гэж маа сонсох залууг паст байна. 2008-аас 9 оны үед байхаа би гэдэг хүн Тэнгис кино театрт ажилладаг байлаа. Нэг удаа өдрийн ээжинд гарсан 2 найзтайгаа ажилд хараад ганц ганц халбах бив нударчаад харих уу гэсэн чинь за зүг болоод гарсан гинэ. За. Тэгээ хуучин барилгачны талбай дээр дөргөө гэдэг нэртэй паб байсан. Нүүрэндээ Мишель цацруулсан 3 нөхөр орлоо да. За. Орохдоо бодлоо. За яаж ч уусан энэ хоёроос илүү гарна гэсэн адын бодол толгойд хэргэлдээд согцсон ч согтоогүй юм шиг байх юм шүү гээл ширээнд суугаал нилээ их уссан юм байна. Хичнээн ч хувтаа туувчи гэж ядаж байгаад яасан мууддаг хоёр шаар бай гээл. Тэгээ сууж байсан ашгүй манай хаалаа гэж байна шүү. Яа бас лудаан суусан биш. Өдрийн ээлжнээ шүү. За тий. Тэгэл нөгөө мө хоёрыг аваад согтоогүй царай гаргаад чирч гултраал гарсан юм байна. Хөөхөдөө нэг найз маань зам гарахтаа тасарчлаа. Шувтарсан тэрко шиг юм л такси зугаа арилаад өглөөд. Араас нь ингэж уудгүй юм штэ ухааны юм ярьчаад өөрөө ч нэг такси аваад гэрийн зүг явлаа. Замд явж байсан чинь нэг л бишээ. Зам харгуу дээшээс нэг босоод л гэрэлгээ нэг тодорхойл нэг бүдэрхэл ер нь муудж шүү. Арай гэж гэрийнх үүдэнд ирээд амь голтой юм буугаад өөрөө өөртөө ярьлаа. За одоо гэрийн л хүр байхгүй юм чинь хаалгаа нүднэ. Тэгэхээр ээж юм уу эмээ тааш таархан тодорхой тийм үү? Өөртөө ярьдаг. Тэгэхээр яах вэ? Гадаа жаахан сууж байгаад уус юм гаргаад орё гэсэн. Тэгээ энэ тэнэг онолдоо бат итгээд хэсэг суусан чинь салхинд нам цохиулаад ухаан баларцсан гинэ. Тэгээ ямар ч байсан нэг санаж юм 5 давхар өд матсчихсан юм байна. Дээшээ гарах гэж 1 2 гიშгээд хойшоо 3 алхаал. Тэгээ сүүлдээ бүр аргаа ороод нэг зам нь хорогдохгүй болохоор 4 хөллөд мүлгсэн юм. Арай гэж яг 5 давхартаа гараад хаалганыхаа бариулаас зурмаар айдаал дээшээ босохтой хаалга хитгэд цогсноо санаад тэгээд ямар ч кадр байхгүй. Тас. За тэгэл одоо кадр буцаж орж ирж байна. Өглөөс ирлээ. Голын өрөөнд игч ихэр хоёрын унтж байсан орон дээр сэрсэн байна. Энэ залуу ихэр юм байна. За тэг хил тагнаанда наалчихсан юм бослоо. Игчтэй нөгөө ус байна уу гэж дуудсан юм байна. Тэгсэн тэрнгээр бүр тоож байгаа юм алга. Зихэн зохон хийгээл бүгдээрээ. Йоо яасан бэ та нар ганц аяг ус өгчөө штэ гэсэн чинь өөдөөс цоглог окноороо усаа зөөлгөл чамаас олж унтаж чадсаггүй гэсэн гинэ игч нь. Би яасан ингээл гэсэн чинь
ийм бос юм байна. Шөнийн 3-4 цагийн үед нилээн бадрангуу нөхөр хаалга амар балавсан гинэ. Тэгэхээр ээж нь очиод онгойлгосон юм байна. Тэгсэн өөдөөс нь пүрштөө өмсөн юм шиг нэг дээш доош номорсон нэг нөхөр хаалга онгоохтой их зэрэгцээ шууд унаад өгсөн юм байна. Тэгэхээр ээж нөгөө эмээд маань мэдгдүүлэхгүйгээд чирч аваачаад игч ихэр хоёртой унтуулсан юм байна. Тэгсэн игчийг унтаж байхад нүүрэн дээр нь борооны тусал баагаар тусалж байснаа. Сүүлдээ тусал нь том ширхтээ их болоод ирэхээр нь тэслэхүү сэрсэн юм байна игч нь. За. Тэгсэн чинь харин ах данзаа яасан гэж дээшээ харсан нулимаастай хөвчихсэн гинэ. Яана. Тэгсэн их чинь яана энэ заваа юм чинь бөөлжлөө штэ. Ичка босоороо хувин аваад ир гэд. Ичка нэхэр юм байна. Тэгээ нөгөө бөөлжж жагаад игч рүү гарснаа цоглог октоудаа салфетик өгөөч гэж хутсан гинэ. Яа, нүдний булаа цаашаа гинэ. Бас цоглог огтойгоо. Бааранд байгаа хэвэрэл гэж утсан юм шиг. Цоглог октоудаа салфетик өгөөч. Тэгээ зихэн зохио гэдэг байхгүй юу? Яа, бас цоглог охинтойгоо. За, Тогсоо Ганбаатар гээд сонсож бүсгийн хөгжилтэй түүхэн. Өнгөрсөн 100 соёл урлагийн их сургуулийн хажууд найзтайгаа уулзах гээд хүлээгээл машиндаа сууж байсан чинь хэдэн хүүхэн бибику чикнээс гарч ирээд яг нөө суйс ажуудал дээр штэ тий. Бибику чикнээс гарч ирээл машиндаа суух гэж байгаа болтой гинэ. Нэг нь амар чанга орлол явчихсан. Яана ямар муухай юм бэ? Хажуугийн машин зогсоолоос гарахтаа миний Купрыг зураад таачихсан байна штэ гэл бөөн сүр болсон гинэ. Тэгснэ хүүе дугуйны калпак алга болчихжээ. Ямар муухай олгаач вэ гэл өрөвлүүлээд хашгирсан гинэ. Тэгэл нөгөө хэд нас ингээл дэмжээстэй. Тэгснэ яана хаалга нь онгоохгүй байх штэ гэл бүх хаалгыг ингээл гараараа татаж үзчихсэн. Өө яана миний машин биш вэ штэ. Оралаас. Хоёр машины цаатаалын нэг цагаан бүрээс онгоолгод суугаад давхиа явсан. Халуун наранд манарсан уу? Эсвэл аваад удаагүй машин байсан уу? Мэдгүй. Эмэгтэйч үү дээ гэж би ч машины марк ялгадгүй л дээ. Купер калпакч гэж баг юу гэдгийг мэдгүй. Гэхдээ Prius 2032-ыг бол ялгадаг шүү гинэ. Хөөе надаа нэг амар юм болж ирсэн та. Надад болов те цагаан машин л бол цагаан машин баггүй юу? Өө цагаан машин цагаан машин шүү. Би штэ те. Дархнаас ингээд би нөгөө хоошоо юм өвлийн цасныг күртэг өмд ингээд нөгөө бүр ингээд хосоор нь захиад амар гой цасны күртэг өмд хоёр авцсан заяа. Тэгээд ингээд нилийн юмнууд ингээд авцсан. Тэгээд 50-40-оос авчаад, хуучин 50-40-оос авчаад баруун дөрөн зам дээрээс ингээд таксинд суухгүй юу? Тэгээд би тэр таксинд дотор орчоод ингээд уцаар яриад яваадсан. Тэгээд ярьж явжгаад нөгөө нэг энэ талбайн нэрэнгүүд нь би буугаад нэг түүснээс ус аваад хадаа гэд. Тэгээ буугаад түүснээс ус авчаад тэгээд цагаан машиндаа суугаад явсан. Тэгээд ингээд яваад би нөгөө юм авсан юмнуудаа ингээд машины хартал тавьсан байсан. Тэгээд урталтан суугаа явж байсан. Тэгээ яваад нөгөө манай хуучин кино үлдрийн тэндээсэн чинь ирээд ингээд буугаад аршиг юм авахсч байдгүй. Хүй миний юм аач юу гэсэн чинь та юучгүй суусан штэ гээд тэгээ би ингээ гэнт бодсон чи тэр хүн надаас хаа өрх ингээд асуулт дээр би анх уулна хэлж байгаа штэ хэлээ сууж байгаа штэ тэгээ гайхас эснэ дахиад кино дээр ирчихээ нөгөө уцаар яриад явуулсан байхгүй өө тэгсэн чи би өөр машин суудсан байгаа байхгүй юу цагаан өнгөтэй машин тэгээ буцаад нөгөө машинтайгаа талбай дээр ирээд нөгөө машин хайсан чи олдгоо тэгээ цагдаас сэргээд холоо камер шүүгээд тэгсэн чи би яг ингээд бууж яваад түүцэн дээр очиж усаа ангуута шаал өөр манай машин ингээ 2 дугаар игнээ зогсож байгаад эхний игнээ зогсож байсан машин дотор суугаад би яваад өгч байгаа байхгүй юу марк гэж өөрөө мэдгүй Тэгээд нөгөө нэг машины маань ингээд дугаар нь ингээд нөгөө юм замын гэрэлд гялбаад өвлөөсөн болохоор гялбаад харагдахгүй. Тэг би юм авчаад алд тэр чигээр ингээд авч чадаагүй шүү. Тийм үү. Би нэг машин 3 сар барьсан гэсэн шүү дээ. Тэгэхэд нэг хүүхэн миний машин суугаад бөө юм алдчихсан. Би тэгээд амар баяжчихсан шүү. Цагаан машин л ундаг гэсэн. Яа. За хамтран ажиллаж чадсан. За шүүрлэл. За Улаанбаатарт 14 цаг 28 минут болсон нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар бүтээлч оюун ухаан таны ирээдүйн амжилт хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллаж байгаа. За ер нь бол 7 нөгөөлгөний бэм нэм гарагуудад 12-оос 17 цагуудаас за ажлын өдрүүдээр болохоор 14-өөс 17 цагуудад хүмүүнлэгийн ухааны их сургууль энэ жилээс маш чухал ажлыг эхлүүлж байгаа. Тэгэхээр энэ юу вэ гэхээр алга ангийн хүүхдүүдийн зан төлөө ур чадвартанд тохирох мэрэгжлийн чиг баримжааг үн төлбөргүй тодорхойлж өгч байгаа. Тэгээд хот хөдөө гэлтгүй
шийдэхгүй бүх ерөнхий боловсролын сургуулиудыг хамруулж байгаа. За гол нь мэрэгжлийн чиг баримжаагаа тодорхойлж аваад өөрт тохирох зөв мэрэгчлээ суралцах бололцоог хүмүүнлэгийн ухааны их сургууль олгож байгаамаа, тийм ээ хүүхдүүдтэй. Тэгээ ялангуяа нөгөө одоо 17-8 настай хүүхдүүд гэлтгүү 15-6 настай байсан чи ер нь их зүгээр шүү. Би нөө өөрийнх нь туршлагаар бодоод гар. Яг тэгвэл ахлах ангид одоо нөгөө мэрэгчлээ ер нь урьдчилан сонгоод тэр чиглэлээрээ илүү их нөгөө гүнзгийрэж үздэг. Одоо тийм нөгөө боловсролын системтэй болцсон байгаа учраас ялангуяа 10 дугаар ангийн хүүхдүүд дахиад 11 12 дугаар ангидаа сурна шүү дээ. Тэгэхдээ би аль хэдийн би ямар нэгэн эдийн засгийн чиглэлээр ч юм уу те сурна гэж яасан байл математиктэй илүү сураад эсвэл би ямар нэгэн нийгмийн чиглэлээр сурна гэх юм бол хэл улс одоо түүх газар зүйдээ илүү сурдаг ч юм уу. Тэгэхээр эртхэн тодорхойлжвал бүр сайн. Тэгэхээр хаана очих вэ гэхээр одоо энэ нөгөө хүмүүнлэгийн ухааны сурвалж чинь засгийн газрын ордны яг зүүн талд байгаа л да ер нь тийм. Тэгээд та бас энэ хүмүүнлэгийн ухааны их сургууль гэж бичээд Facebook пэйж рүү нөрөөд чатаар ингээд өөрийн сонирхож байгаа те мэрэгчлээ холбогдох дугаартайгаа бичээд үлдээчих юм бол бас тантай эдний мэрэгчлэтнүүд холбогдоод маш дэлгэрэнгүй зөвлөгөө мэдээлэл өгж байгаа. Энэ нас айгуу гоё юм билэ. Тэгээд одоо жишээлбэл манай охин 11 дугаар анги штэ. Энэ жил очиод айл үшийн энэ тестэнд орчиж байгаа байхгүй. Ингээд хүүхд ингээ өөрийнхөө чиг баримжааг олоод авчиж байгаа байхгүй айгуу гоё. Иргэжил одоо тэгэл ээш өгнө гэж тэгэхэд энэ чиглэлээр бэлдэх штэ тийм ээ. Манай хүн бол сэтгүүлч болно гэсэн. За тэгээд та дэлгэрэнгүй мэдээллийн 7711 1500 гэдэг дугаараас аваарай. 7711 1500 ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар бүтээлч оюун ухаан таны ирээдүйн амжилт хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллаж байна. Баярлалаа. За баярлалаа. За өнөөдрийн үдийн ачаар нэвтрүүлэг маань хөгжилтэй сонсогчдын хөгжилтэй түүхийг хуваалцаж байна. За Дондов цэдв гэдэг манай сонсогч үсвэ. Сонгуулаар бас үйл явдал байна. За 11 жилийн өмнө 2012 оны улсын хурлын сонгуулиар би тухайн орон нутгийнхаа сонгуулийн хорооны дараагаар ажилласан гинэ. За ажил бужигнаад бас хэцүү шүү ер нь. Арай гэж сонгуул дуусаад дүн мэдээгээ нэгтгээд багцалж аваад нэг цагдаатай нэг нарийн бичгийн хамт аймгийн төв рүү гарсан байна. Очиж бас дүн мэдээг нэгтгэж байсараад бүр оройтчихлаа. Оройны 11 цагийн орчимд аймагаас гарахдаа урдаа жаахан айрыг аваад замдаа нөгөөхөө угаад ойр зурхан юм яриад явж байтал замд бороо ороод цонх цантаад тэгсэн цагдаа буугаад урж хилээ арчиж орж ирээд тэгээ машинаасаа тэгээ үржлүүлээд авсан юм байна. Машин жижигхэн миний сууж үз баг хамгийн жижигхэн машин баг гинэ. За дүү мэдээгээд 3 хоног нойргүй явсан болохоор нүд анилдаад унчхал нөгөө жолоочийн нойр хүрнэ гэж бодоод төвчээл яваал байлаа. Хойн суус нарийн бичиг ихч нам унтсан болтой бүр таг чимээгүй. Аргагүй дээ настай хүн ядарч байгаах гэж бодоостой. Замд нэг цочор иргэдэг тойрог дээр дотор атсан нөгөө саналын хайрцагнууд хажуу тишээ налаад унлаа. Үгүй саналын хайрцаг унж байхад энэ их сэрдэггүй би хаана гайг байгаа гэл эргээд харсан чинь ихч байдаг. яана. Хүүе яана ихч алга болчихсон байх гэсэн цагта хаашаа алга болдог байна гэд тултал торомслоо зогслоо. Сан жижиг машин дотроос. Бүр хамгийн жижиг машин гэдэг тийм дэлхийн баг. Энийг шивд. Тэгээ сандраа бууж ирээд машины хаалга нээгдэж үгээл татаад үзлээ зүгээр байна. Цоочтой саналын хайрцгаа сэгсрээд үзлээ. Ямарсан саналын хайрцаг дотор байдгүй. Уул нэг том биетэй 170 см өндөр 90 кг орчим их чинь гинэ. Ард явж ирсэн машинтай хүмүүс рүүгээ ярьлаа. Их ч алга болчихлоо гэсэн чинь. Яахаар алга болтой л гэж. Би яаж мэдтий. Алга болчихсон л байж тэгэл. Гайхал тэгээ өөлал. Яана. Уц руу залгасан. Уц болохоор цүнхэн ингээ суудал дээр яваад байдаг. Яана. Нөгөө цагтаа машиныхан багажийг хонголохдоо хоошоо орцсон юм биш үзгээс өглөө үзлээ байдаг. Угаас тэнд ганц хайрцаг жижигхэн хайрцаг орхоор жижигхэн багаж байна. Суудал доогоороо хайлаа байдаг. Нөгөө 90 кг жинтэй үнийг Суудал доогоороо хайгаад тагцсан. За зам зогслоо гэсэн чинь нэг түр зогсоод явсан шүү дээ. 1 минут хүрээгүй хаа гэж цагдаад гэж чинь. Надад бол нөгөө санах юм юуч байдгүй болно. Тэгэхээр за зогсоход буусанаас гарцаа авахгүй юм байна гэж бодоод явж байсан. Нөгөө машина хойноос ирсэн машина ирэхээр 2 хүн нэмж суулгаад буцаал явлаа. Замдаа залбираастай. Сонгуулийн бурхан тэнгэр минь аварч өгшөө. Амьд уулзууч хайрл энэ төр гэл юу ч бодсон. Тэгж байтал утас дуурлаа. Автал нөгөө ихч байна. Би сандрахтал таач найчгаа гэсэн чинь юу хуцаад байгаа ингээд бүр нэг уурд юу хуцаад байгаа хоёр эргүү тэнэг мал минь хүн шээж байхад гээл өстө бала гэл бууж гарчлаа гинэ. Тэгсэн нөгөө суусан машин жолооч нь уцаа аваад тэр нөгөө чи тэнэг эргүү хүүхэн гээл бас баахан зан гэсэн юм байна. Энэ нөгөө ихч суудсан байгаа нөгөө машин жолооч нь бас танихгүй юм гээл те. Би бүр анх удаа загнуулахдаа
Тэгж их баярлж байсан удаа байхгүй гинэ. Олдсон болгор. Тэгэл газар тохирол очиавлаа. Машинд орж ирээд их ч хэвээр бууж өгч байна гинэ. Тэгээ штэ. Гадаа бороо орчихсан. Машин дотор их ч хөндлөнгөөс харсан ч гэсэн хүн ер нь амар эвгүй ингээд ийм царай мариад болд бороонд нороод. Би бол дотроо юу их ч юу их сонсох баярлаад. Яа баярлаа сонгуулийн бурхан тэнгэр минь та өстө мондог бурхан шүү гэж залбираад яваад байсан гинэ. Одоо бодохоор их ч юу гэж хэлж намайг зангисныг бүр огт сандаггүй гинэ. Ямар ч тач ууранд гарсныхан дараа нөгөө цагдаагаас суусан чинь шилээ арчих гээд нөгөө буусан гэсэн шүү дээ. Тэгэхэд игч бийцгээ цуг буусан байна л да. Тэгээ дөнгөж шээж явахт нь хаяа тавьчихсан байна. Нөгөө хинч мдэггүй буусан нь. Игч араас нь хүү бэ? Хүүцээ. Хүү хоёр нохой хоолоо гэж шээсээ савруулаад гүйсэн юм байна нууд нь араас нь. Бороод бид хоёр бүр сонсоочгүй анзаарчгүй. Тэгээд ойр хавьд нь айл байхгүй. Өдөржин бичиг цаастаа зууралдсан бүр үсэн нар заажчихсан цагаан цамцтай, хар өмцтэй, цагаан патинктэй томоо бүдүү эмэгтэй хүн шүн дунд тас харанхуйд явж байхаар зогсох машин болдоггүйсэн байна айгаад. Тэгэхээр тэр нэг жолооч нөхөр загнаадсан гэсэн. Тэр нь юу хүн гэхээр том бензиний машин юм байна. Ирэхээр нь бүр дайруулан гаалдж байгаа зогсоосон юм байна. Тэр машин жолооч нь ёо ихчээ таныг сүнс гэж бодлооштой гэж хэлсэн байгаа. Тэгээ одоо энийг уурж байгаа бол тэр жолооч ахта баярлаа. Ихчээсээс уурчлахгүй гинэ. Тэгээд хүн сандрахта саналын хайрцаг машины бага суудлын доор. За тэгээ бүр хулганы нүхэн дотороос хүртэл хүн хайд юм байлээ шүү гинэ. 90 кг дөөнийг үү те. За дараагийн хүчлэлүүд үгэн дараа гэд сонсож бүсгийн түүхэн. Дөнгөж ухаалаг утас гарч явах үед ээж уцаа солиод ээжийн утас надад миний утас дүүд гэлгээл өвлөгдөж ирдэг байлаа гинэ. Яг үнэ. Тухайн үед гой утастай болоод дээшээ дэлгэдэг тэр нь дэлгэцэн мэдрэгтэй Nokia гинэ. Аяа солиод зураг аваад сэтгэл ханамж 100% гинэ. Доороо 3 дүүтэй би өдөржингөө дүү нартайгаа тоглоод нөгөө хэдэ өдрийн хит саваастай. Аргагүй ш биеэр том амар атман байсан юм чи. Тэгж тоглож байгаад орон дээрээсэн гой утасаа унгаад хагалчих ба. Сандраад орой ээжээр турсгаа яаж хуулуулна? Ядаж байхад танараас олоо гэж нөгөө хэдтэй уураа гаргачгаал байж байсан чи мэрэгэн санаа төрсөн гинэ. Бүгд гэрээ цэвэрлээл хоолоо гурилдаад ээж ч орой ирээд хэрэг хийсэн хүн юу ч болоогүй юм шиг байж байгаад ээж гэртээ ирээл буудангийн яг нэг хэсэг газар суудаг. Тэндээ нөгөө утсаа нууччихсан гинэ. Хоолоо идгэж суулгаал яриа өдөөл гинт утсаа хайж байгаа дүр хэсгээл ээжийн доороос ухаж гаргаад хүүе та суудсан байж тээ гэж бүр сүр гинэ. Бас мангар хоргон зэлтэй. Хөрхи ээж нэрэл суусан гэж итгээд өөр утас авч өгч билээ. Тэр үед 3 дүү намайг бишрээстэй. Сүүл нэг дүү маань аяга галж хаад ээжийн доор хийчихүү гэсэн зогсож байгаа. Турсгаа болоосон да гинэ. Яа, олон үстэй айлын баян хизээш дуусахгүй юм да гинэ. Аяга галмад ээжийн доор хийчихүү. Гэтэ амар нээж нар ер нь иймэрхүүтэй. Өөрөө хэрвээ халуусаа угааж байгаа таалсан бол зөөлөг гэдэг өнгөрөн заяа. Хин нэгэн хаалж юм бол бөө юм болдог аахгүй тий. Тэгэхээр яг сүрсэн бацаал хийсэн байна л та тий. За хоёлаа хамтран ажиллаж танилцуулаад явъя тий. За Улаанбаатар хотод 14 цаг 38 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар оюуны тэтгэвч хужирт яваад хамтран ажиллаж байгаа. За хужирт яваад ер нь бол нөгөө нэг дэгдэмхий гэдэг нь нөгөө химийн нэгдэл нь бол дэгдэмхий гэдэг бол манайхан мэддэг болсон тийм ээ. Тэгээд йоджуулсан ус маань болохоор зэрэг дэгдэж мэгдэхгүй ууршч мууршгүй яг бидний бие шингэдэг байх нь. За тэгээд биологийн эцэгт йодоор баяжуулсан хужирт йод ус нь бие махбодыг йодоор хангахаас гадна жирэмсэн эмэгтэй, шин төрөх хүүхэд, бага болон өсвөр насны хүүхэд за насанд хүрсэн бүх хүмүүсийн йодын хэрэгцээг хангаж өгөх нь йоджуулсан ус ууж бие махбодоо йодоор хангаснаар таны бие олон төрлийн өвчин эмгэгээс сэргийлэн за бамбаа улчирханаас өсвөлээ тийм ээ. За мөн бодисын солилцоог идэвхтэй дэмжиж оюуны чадварыг хамгийн гол нь нэмэгдүүлж өгдөг байх нэ. Тэр хужирт йод усыг та тогтмол хэрэглэснээр таны эдэс сэргэж, дархлаа сулрах, ядрах, арьс талд хураашах, гар хөлрөх, ойл санамж муудах уур уцаараас ангижирч өгөх нь ах нэ.
За тэгээ бага болон өсвөр насны хүүхдэд ямар хэрэгтэй гэхээр яс болон бие бэлтрийн хөгжил, оюуны чадварыг тэтгэдэг юм байна. Бага насны хүүхдийн нөгөө хариу үйлдлийн чадвар гэж их чухал юм байдаг. Яг үнэ. Хариу үйлдлийн чадвар ялангуяа нөгөө намайг бага хот хичээл дээр их харагддаг гэсэн багш юм асуухаар нөгөөг чинь шууд ингээ хариулж чадахгүй. Энэ нөгөө хариу үйлдлийн чадвар гэс нөгөө сэтгэх хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ хурд нэмэгддэг юм байна шүү. Аха. Тэгээ хоол босруулах үйл ажиллагааг дэмжинэ. За тэгээд та илүү дэлгэрэнгүй мэдээллийн 7799 7799 гэдэг дугаараас аваарай. 7799 7799. За мөн хужирт байгалийн эрдэс тус болон хужирт минерал ватер гэж бичээд Facebook пэйж рүү орох боломжтой байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтраалагчаар оюуны тэтгэгч хужирт яваад хамтрайлаж байна. Баярлалаа. За баярлалаа. За өнөөдөр үдийн ачраар сонсогчтойгоо хөгжөлтэй түүхийг гэрчлээ битгаар та бүхэнтэй хуваалцаж байгаа. За дүлгөөн батлага гэд бүсгүй пост байна. Ойрд бага ангиуд нөгөө анги дэвшиг шалгалт ихсэн болохоор хүүхдээ хөргөж өгөөд гадаа нөгөө 40 минут хүлээгээл буцаагаад гэртээ харьдаг юм байна. Тэгэхээр нөгөө яваад өгч болохгүй. Өглөө тэгээ нөхрөө ажилд нь хүргэж өгөөд машин аваад буцаад харьж явсан чинь өсөөд болдоггүй. Ядж байгаад өглөө 7 өнгөрч байгаад ямар юмныхан дэлгүүр онгорох байхавд тэгэхээр машин авахлаа ганц мандрин гаргаж ирээл үхэх гэж байгаа юм шиг бушууг ичээд хүүхдүүд рүүгээ нөгөө яарад явж исэн чинь яг үлээлэг таарчлаа гинэ. Тэгээ 3 цагта зогсож байна. За би ч тэгээ мэдээж тоосон шинжгөө очиод үлээлэглээ. Тэгсэн нөгөөх нь дүү тэгээ нөгөө голын гэрэл нь асчлаа. За тэгсэн замаа чөлөөлөө тийшээ зогслоо гэж нөгөө цагта. За гээл. Тэгсэн чинь бичиг баримт байгаа юу гэх юм. Байна гээл гаргаад тэгсэн чинь буугаад иргэн. Тэгээ одоо яг иймэрхүү чинь цагдаа нар бүр л омголон болдог тийм. За гээл буусан чинь ахаад үлээгээд. Тэгсэн ахаад үлээсэн чинь дүү тэгээд ахаад нөгөөх нь дуурайд гэлсэн. Та уусан л байж таг гэнэ. Тэгэхээр би нөгөө арх удгүй юм чинь үгүй уугаагүй л хэлээ. Тэгсэн миний царай руу ингээд амар харж байсан аа. Ууцсан л байж тэгээд нөгөө царай руу харж байсан. Одоо тусгай багжаар үлээлгэнэ нэ. За би ч дотор гайхаал. Тэгснэ миний машины түлхүүрийг авлаа. Замын эсрэг талд машин гарган та хойно суул гэж байна. За гээл уцаа шүүрэл нөхөрлүүгээ ярьлаа. Энэ нэг юм чинь дүүд гэдэг юм штэ яах юм бэ гэсэн чинь нөхөр яавал гэж тоодгүй. Нөхөр нь мэддэг нөгөө уугаагүй. Цагтаа над руу бүр амар хараад байдаг яаж хахад ууцсан л биш тэгээд. Тэгэхээр нэг гайхаад өөрийгөө толинд дарсан чинь үхээс яг аригчин царайд. Нойр буутай. Унтаад нүдэнд бүлтээсэн. Үс арзаагаад ахаар охиныхоо обршгийг зүүцсэн. Зуцаа үстэй цамц өмсчихсэн. Хачин аим шиг юм гинэ. Тэгээ та ууцсан байж тэгэхээр би уугаагүй гэдэг харахад яг аригчин байгаад байдаг. Тэгээ үлээгээр дуурайд байдаг. Тэгсэн нөгөө тусгай багж гаргаж ирээд удаан үлээгээр тэгсэн ханиатай нөгөө хамар битүү байгаа гэлгүй амьсгаа хүрдэг вэ. Тэгсэн цагдаа нь бүр загнаад. Айтайхан над юу нэг удаан нэг хэмлэр үлээгэл. Тэгээ нөгөө хэд нь арай хийж үлээсэн чинь дуурахгүй 0. Цагдаа нөөр гайхсан. Одоо юу шиг үлээдэг гэхэд нөгөөдгөө үлээхээр дуурайд нөгөөдг нь үлээлэхэд дуурдаг. Тэгэхээр бичиг баримтын завсар үлээлэгдэн шүү дээ. За ийш үлээгээд тэгээ үлээсэн чинь угаасаа нөгөө юм гаргуулах гэдэгхгүй. Тэгсэн нөгөөдг нь угаасаа уугааг болохоор юу гаргавд. Тэгснэ бодож ирсэн та юу идэж уусан бэ гэхээр баатарлахаар одоо нөгөө буруу үг мэдсэн. Мандарин гээ. Тэгсэн нөгөө цагтаа санаа зовсноо. Игчээ та ахиж битгий өлөн илгэн дээр юм эсгэлэн жимс идэрэг. Өлөн байхад нөгөө эсгэлэн жимс ичгэр дуурд юм бэ. Аа, мэдмээр юм бэ. Тийм юм бэ. Ястаа мэдмээр юм бэ шүү. Яна би сая нөгөө уцаа алга болгоод ингээд Чингэлтэйгийн нэг дээрээс сүхий нэг рүү ингээд юм 2 цагийн хооронд нааш таашаа явсан. Тэгээ би ер нь ботсон шүү дээ ингээд. Би бол одоо заяа ямар нэгэн байдлаар те хэрэг түүхт орооцолдож очих юм бол бүр нүдний болоо болох юм байлээ. Айлч цагтаагийнх нүдээр шахасан. Тэр нөгөө шилэн хөөх яасан таньдаг царай таньдаг болоо. За яасан. Тэс шившгээ дэлгэх юм байлээ. Одоо л нэг хэрэг хийж болохгүй болсон юм. Ийм болсон юм байлээ. Би тэгсэн нэг амар би харин хийвэр үл сав саруул явж байгаад уцаа одоо суйлуулснаач мэддэггүй хайснаач мэддэггүй нэг тэнэг үр шиг юм яриад. Чи өчтөр ажиллаа. Уржигдэр. Мөнх бат бид нэр гахаам хард айлаад л шүү. Анжгаа шинэ аймс өмссөн байл. Йоо, стейлэг аваасан. За дараагийнх нь Тунга гэд бас сонсож бүсгэн пост байна. Мэдрэлийн эмч бит 2 гинэ. За.
Төрөөд удаагүй байтал урд нь түр ажиллаж байсан газар маань ахин ирж ажиллах боломжтой юу гэхээр нь тийм л гэлээ гэсэн гинэ. За удаачгүй байгууллагаараа эрүүл мэндийн үзлэгт орохоор болоо. Захирал маань за тунгоо минь төрөөд удаагүй боломж олдсон дээр сайн үзүүлээд аваарай. Нялх үетэй хүнд үзүүлээд авах зав гарахгүй шүү л гэж байна. Үзүүлж явсаар хамгийн сүүлд мэдрэлийн эмч дээр орвоо. Эмч маань үзэлгээ эхэллээ. Жижигхэн алхаараа хүл гарлуу тоншиж үзээд тэгснэ хялбар хар гэлсэн гинэ. Хялбар хараа. Тэгсэн чинь би ч гарлаа гинэ. Эмч нилээд гайхсан харцаар харснаа. Ахаад хялбар хар гэлсэн гинэ. Би чадахгүй гэж гардыг бавсан гинэ. Йоо. Хялбар харч бас тийм ч амархан биш үү? Чи хараа. Чадахгүй. Би нөгөө солиор харж чадахгүй ингэж хуруугаа ингэж авчирчиж хардаг хүүхдээс шүү дээ. Тэгсэн эмч над руу ноцтой ширтэж байснаа. Зүгээр үү? Яагаад байна гэсэн гинэ. Би ч та намайг хялбар харгээ өстэй гэсэн чинь эмч. Үгүй ээ би чамайг хилээ гаргах. Сандаж боцтой. Хилээ гаргах гэр өнөс солиор хараад. За би чамайг хилээ гаргах гэж хэлсэн гэдэг байгаа. Хилээ гаргаж байхад нь хялбар дотор хараад байгаа. Эмч байна бодсон баг. Энэ бол үзэлт байхгүй. Жинхэнэ мэдрэл сумтаа байна. Йоо, жич төрөөд удаагүй би чихэндээ хөвөө ийцэн толгой болдоо буруу сонсоод онгонд орсон. Иви. Бүр тийм ялах биетэйгээр ажилдаа орсон юм байна шүү дээ, тий. Гам авч барьж дуусаагүй. Ямар мундаг бүсгүй. Чихэндээ хөвөө ийцэн. Тэгээс солиор хараад. Хилээ гаргах гэж солиор хараад. Чадахгүй биш гэдэг. Йоо, цогтөг хөстөө хөрхөн пост байна нэрээ. Тийм бэ. За цоо гэд бүсгүй. За сүүлийн пост. За. Дүү охин хөдөөнөөс зуны амралтаараа манад ирсэн гинэ. Овоо хэд ч хоног боллоо. Тэгсэн хажуу байли охинтой муудалцаад онсон гинэ нөгөө хоёр охин. За. Би гараад юу болсныг лавлж байсан чинь их нь гарч ирээд учир зүггүй охиноо өмөрөөд бүр цамж гарлаа. Тэгэхээр би бас яа зүгээр яг хоёулаа хашааны хоёр талд нэг гэрийн тижээвэр амьцдаар дуудаал. Дээрээс нь ганц нэг гадаад үг хэрэглээл. Тэгэл хэрэлдээд байна гинэ. За. Хоёр охин болохоор гэрлүүг орсон. Би ч тэгсгэл гэрлүүг орох санаатай хэрүүлээ болий гээл залхмар аядаад бүр сүлдээ. Тэгээ эргээл алхаж исэн чинь нөгөө их нь араас зүсэн зүйлэр хэлээд болдоггүй гинэ. Тэгэхээр нуугийн тийм олон ах нартай өссөн омголон дайчин зам маань хөдлөөд газраас жижиг төрчүүлээ зайлаач гээл. Нилийн хол зайнаас айлах санаатай хашаар шидсэн гинэ. Тэгсэн өнөө аваа муухай чарлал явчлаа. Йоо ямар мэрэгэн гуйлах юм бэ гээл. Ойрлсон гинэ. Мэрэг. Йоо ямар мэрэгэн гуйлах юм бэ гээл. Тэгээ яасан гэсэн яг яасан бол гэсэн чинь нөгөө шидсэн чулуунд хашааны модны жижигхэн ингээд яр байгаа шүү дээ. Яраар нь гараад яр гэд хэрэлцэж байсан. Өнөө аваа нүдийг нь яг олоод онцсон гинэ. Ингээд хашаа давч жороогүй бүр хашааны тийм ухаас нь нөгөө аваа нүд ийм нөгөө хашааны яраар харж байгаа хэрэлж исэн юм бэ. Тэгээд ямар мэрэгэн гуйлагч юм бэ гэд. Тэгэхээр пүү айгаал шууд гэрлүүгээр хаалгат өгцөн гинэ. Хэсэг хугацаанд дараа нөгөөдхий чинь нөхөр нь ороод ирсэн. Нөхөр нь орж ирээ инээгээд гинэ. Дүү наадмаар нэг сур хараач бас л мэргийн юм аа гэдэг. Их чинь нүдэн зүгээр юм байна. Азуулж. Мэргэн гуйлагч юм бэ. Йоо. Нэр ямар мэргэн гуйлагч юм бэ. Хашааны нүхэр харж байгаа хэрэлж исэн нөгөөдг нь омчдөг. Яа. За үнээр гоё үйлчлэлтэй хэлдаад энэ үеэр 2023 оны 5 дугаар сарын 24-ний лав гаргийн үдийн ачаар нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс ихийг сонсож илүү мэдээ гэсрээр шууд төрөөд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар оюуны тэтгэвч Хужирт яд за мөн бүтээлч оюун ухаан таны ирээдүйн амжилт хүмүүнлэгийн ухааны их сургууль хамтран ажиллаа. Баярлалаа. За баярлалаа зандаа. За баярлалаа гэрлээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч бүтээлч оюун ухаан таны ирээдүйн амжилт
Хүмүүнлэгийн ухааны их сургууль. Мэдээлэл авах